Магадгүй дасгал хийх юм болов. Ер нь бол тодорхой хэмжээнд хөдөлгөөн хийдэг. Дасгал ер нь бол 7 хоногт нэг 2-3 удаа заалах, найзуудтай тоглоно зэрэг хийдэг. Өглөө болгон ус уух юм болов. Миний хувьд гэх юм бол өглөө болгон босоод шүдээ угаасны араас нэг халуун бүлийн буцалсан ус уудаг. Тэгэхээр яг өдрийн хувьд ч гэсэн ерөнхийдөө бол тархи аягүй сэргээг байгаа юм шиг, ер нь бол бас ходоод бас аягүй гайгүй байгаа юм шиг санагддаг. Тэгээ тэрнийхээ ар дараас нэг аяга тараг уудаг. Эрт унтахыг хичээдэг. Сайн мэднэ. Янз бүрийн тийм алкогол, одоо томчуудын амьдралд бол тиймэрхүү юмнаас татгалзах хэрэгтэй. Тэгээд эрүүл хооллолт, ногоо сайн идэх. Эрүүл хооллолт, тэгээд дасгал хөдөлгөөн. Эрүүл хооллолт юм болов уу өдөр болгон. Чихэр. Миний хувьд гэх юм бол гайгүй байгаа. Яагаад гэх юм бол яг ингээд яг тиймэрхүү болимоор байгаа гэдэг зүйлсээсээ яг ер нь бол больё гэж хориг тавиад нэг 5 сарын турш нэг газ ундаа уугаагүй, чипс идээгүй, зөн чихэр идээгүй гэдэг ч юм уу. Би амттанд өөр аймар дуртай. Тэгээ аягүй юм тэрэн дээр ингээд бүр хатан дор ухаан явсан байхгүй. Тэгээ тэрэн дээр ингээд шоколад идэхгүй яг ингээд 5 сар болсон гэдгээ бас аягүй өөртөө аягүй бахархалтай байгаа. Өөрийнхөө ингээд дуртай юмнаас татгалзаад хоригломоор байгаа зүйлсээс бас хориглож чадж байгаад аягүй баяртай байгаа. Сөрөг дадал нь тэгэл өдөржингөө унтаал өглөө юм идэхгүй л байх. Одоо нөгөө байнга түргэн хоол идээд тэгээд тэрийг ингээд татгалзмаар байвч амьдралын те нөгөө цаг юу тэрээс болоо. Би жоохон чихэрлэг юм дуртай. Тий. Жоохон ч биш, нэлээн дуртай л даа. Ер нь жоохон хай харахаараа ингээ аваад ер нь иддэг. Тэр нь жоохон сул тал юм. Жоохон буруу хоолт болдог хаа. Чихэр идэх. Одоо амттай юмнаас гэх юм уу? Одоо чихэрлэг юм идэхээр угаасаа бид муу гэдэг нь тодорхой штэ. Тэгсэн мөртлөө яг татгалзаж чаддаггүй. Lemonade. Орой үед айгу тайван байгаа болохоор Байгаль чонгоо гэдэг дуу байдаг шүү дээ. Тэр дуугаар илэрхийлнэ. За, ёстой сайн хэлж мэдэхгүй байна. Гэхдээ нөгөө нэг энэ өдөр Чикаго өдөр гэл яг тэр дуу санаанд орж ирж байна. Өнөөдөр яг гарахаас өмнө бас яг хийдэг дадлуудаа хийгээд бэлэн усаа уугаад гарсан болохоор айгу сэтгэл санаа өөдрөг. Одоо ингээ ажил үйлч гэсэн айгу бүтэмсэн яваад байгаа болохоор айгу гоё санагдчих. Lemon сүүлийн уянга. Өнөөдөр аймар гоё өдөр байна. Тэгээд арай найзуудтайгаа гарах болохоор нэлээд тийм гоё л дуу сонгох байхаа. Green Days гэд хамтлагийн Wake Me Up When September Ends гэд. Хувь заяа гинжин cover. Still with you.